За улсын хурлын сонгуул болж өнгөрөөд 3 жилийн хугацаа өнгөрч байна. Өөрөөр хэлбэл энэ парламентын бүрэн эрхийн хугацаа одоо 75%-тай хүрээд байна. Харин гишүүд юу хийв? За нэвтрүүлгийнхээ энэ дугаарт улсын хурлын 1-р тойрог буюу Архангай аймгаас сонгогдсон за гишүүн Темввленгийн ажлыг сурвалжлана. Архангай аймагт хавдрын өвчлөл их байна. Тодруулбал эрүүл Архангай элэг бүтэн хөтөлбөрийн хүрээнд Архангай аймгийн 44,000 гаруй иргэн шинжилгээнд хамрагджээ. Ингэхэд 2,400 гаруй хүн элэгний ВЦ вирустай байсан нь хөтөлбөрийн хүрээнд эмчлэгдсэн байна. Харин 2017 онд аймгийн хэмжээнд хорт хавдраар өвдсөн 160 иргэн байсны 140 нь 1 жилийн дараа гэхэд бурхан болжээ. Энэ бол маш харамсалтай, маш өндөр тоо. Тиймээс хорт хавдрын шалтгаан өвчлөлийг бууруулах чиглэлд улсын хурлын гишүүн Темввлен анхааран ажиллажээ. Эрүүл Архангай хөтөлбөрийн хүрээнд 2020 он хүртэл хэрэгжүүлэх бас нэг ажлын нэг байгаа. Одоо чинь би энэ жил хийж байгаа ажил гэхээр энэ хувцар савнаас гадна ундны усны судалгааг хийх асуудал байна. Нийт Архангай аймгийн манад хой төргийн хэмжээд гэж аваад зөвч бараг 200 гаруй булаг шанд гол горих худаг ус байгаа байхгүй. Тэгээд зарим гол горихынд гэдэг юм уу тэр булаг шанд дээр болохоор чинь хүм малын цуг ундалаа, зарим нь хеликобактертай ийм булаг шанд байна. Тэгэхээр тэнцээс үшээ нөгөө нэг ходоодны хорт хавдрыг чинь их үүсгч нь тэнцээс болчихж байна л да. Тэгэхээр би жишээ нь төрийн бодлого өгүүлэгдэж байгаа учраас жишээ нь хуу өсгөгчийн хувьд одоо яг өнөө маргааштай гэдэг юм уу энэ жилдээ гэдэг юм өнгөрсөн жил бид нар ийм бодолтой ажил хийжээ. Тэгэхээр бол ерөөсөө бид нар улс орны хөгжлийн бодлого гэж айхтар том юм ярьж байгаа тий. Хамгийн нийт тэргүүний асуудал бол нийгмийн эрүүл мэндийн асуудал, нийтийн эрүүл мэндийн асуудал. Хүн амын эрүүл мэндийн асуудал. Энийг бид нар өөрчлөлт сэргийлж хийхгүй болохгүй нэ. Өнөөдөр Монгол улсын эрүүл мэндийн салбар чинь бид нар 1.2 их нэг төгрөгийг гэдэг юм өнгөрсөн жил батлаа гэдээ аваад үзгээд тэрнээс 270 сая төгрөг нь 70 тэрбум төгрөг нь 270 тэрбум төгрөг нь энэ зөвхөн юунд зарцуулагддаг юм бэ? Эрүүл мэндийн эмчилгээ, эмэнд зарцуулагддаг юм байна. Тэгэхээр ерөөсөө бид нар хүнийг өвдсөн хойно нь одоо эмчилдэг, эм өгдөг тий нэг талаасаа хор өгдөг юм руу орж шít. Тэгэхээр тэрийг бид нар бусад улс орны жишгийг харахаар ерөөсөө нийт эрүүл мэндийн салбарын 50-60%-ийг нь урьдчилан сэргийлэх үйл ажиллагаа. Таныг эрүүл байхад танд боловсрол олох зарцуулдаг юм байна. Хөтөлбөрийн хүрээнд сумдын эмч нар болоод иргэд орон нутагт хүүхдийн шүдний өвчлөл их байгааг эмчлэх хүсэлт тавьжээ. Энэ дагуу эмч нарын 2 баг өнгөрсөн 4-р сараас явуулын үзлэг эмчилгээг хийсэн байна. Тодруулбал 8 сумын хүүхдүүдийн шүдийг үзэхийн тулд нэг суманд 10-аас 14 хонож явуулын үзлэг эмчилгээ хийжээ. Ингэхэд мөн л өвчлөлийн үзүүлэлт цочирдом дүнг үзүүлсэн байна. Тодруулбал Архангай аймгийн 8 сумын 7000 гаруй хүүхдийн шүдийг үзэхэд 94% нь шүд ямар нэгэн байдлаар өвчтэй. Ингэхдээ хамгийн багадаа нэг хүүхдийн 2 шүд өвчлсөн дүнг харуулсан байна. Үзлэгт хамрагдсан хүүхдүүдийн 90% нь шүдийг газар дээр нэмжилсэн бол үлдсэн 10% буюу 700 гаруй хүүхдийн шүдийг аймгийн төвийн эмнэлэгт сувгийн эмчилгээг курсаар хийлгэх шаардлагатай хэмжээнд хүндэрсэн байжээ. Энэ эмчилгээ нь 3-аас 4-7 хоногт эрүүл ахуйн шаардлага хангасан эмнэлгийн орчинд хийгдэх тул явуулын эмч нарын баг хийх боломжгүй юм. Өөрөөр хэлбэл хүүхдүүдийнхээ шүдийг ийм хэмжээнд хүртэл эмчлүүлээгүй бас арчлаагүй байгаад эмч нар толгой сэгсэрч байлаа. Шүдний өвчлөл бүх өвчнөөс хойр болдог тул гишүүн Темввлен хүүхдийн шүдний эмчилгээнд ийхүү анхааран ажилласан юм. Хүүхдийн шүдний өвчлөл их байгаа шалтгаан маань энэ 8 сумын байдлаар харахад нэгдүгürt бидний идж байгаа хоол хүнс, ахуй амьдрал, тэгээд эрүүл мэндийн боловсрол, зөв дадал үйл бид нар айгүй их дутагдж байна. Тэгээд энэ сургууль цэцэрлэгийн насны хүүхдүүдийн эрүүл мэндийн боловсрол олгох хөтөлбөр тэрийг бол тодорхой хэмжээний сургалтын хөтөлбөрт оруулж өгөөд амны үндийн харьцалгаа гэдэг юм бас маш сайн сургалтаар оруулж өгөхгүй бол өвчлөл энэ дээр бол гарах айгүй өндрөл юу болж байна л да. Тэгээд дээрэс нь
Амны үндийн харьцалгаа гэдэг юмыг манай хүүхдүүд бол ер нь бол маш муу байна. За манай эрүүл мэндийн төв дээр энэ 15-нд Темввlen гишүүний одоо юу тусламжтайгаар юм шүдний үзлэг ирээд ажиллаж байна. Ерөнхийдөө манай эрүүл мэндийн төв бол намрын цагт намар хүүхдүүдээ сургууль эхлэх, цэцэрлэг эхлэхэд бид нэр үзлэг хийдэг л дээ. Хийхэд бол ер нь ихэнх хүүхдүүдийн маань 90% нь баг шүдний эмгэгтэй байдаг. Бид нэр мэрэгжлийн шүдний эмч байхгүй учраас энэ шүдийг үл эмчлэх ажлыг бол заавал аймгийн төв рүүгээ мэрэгжлийн эмчт хандуулдаг. Стандартаараа шүдний эмч нөгөө сумын эрүүл мэндийн төвд бол оронтой гэж байдаггүй. Хөрөнгө мөнгөний асуудалтай учраас энэ эмч бол байх боломжоор бол бас байдаггүй. Эднэр бол одоо ингэж ирж эмчилгээ үйлчлэгээ үзүүлж байгаа нь бол биднэрт маш их таатай байна. Манай хүүхдийн хувьд гэх юм бол хорхоо эзэн шүд байгаа. Тэгээд тэр олгоо нөгөө үзүүлчих амжтгүй болохоор зэрэг энэ үйлчлэгийн төлөв сэтгэл хангалуун маань үзүүлэх ороод ирсэн. Нөгөө хөдөө байдаг болохоор тэр олгоо хүүхдээ шүдний үзүүлээд чаддгүй. Өвдөжсэн тэгэл ийм юм бол ячдаг шүү дээ. Тэр олгоо эмчд үзүүлдэг. Шүдний эмч манай сумд байдаггүй. Тэгээ бид нар одоо шүд өвдлөө гэхэд болохоор өөрсдөө хуваараа гэртээ эмчилдэг. Тэгээд гэртээ эмчлэхээр мэдээж одоо өвчин намдах ийм төдийхнөр л аргалж ийн гэсэн үг шүү дээ тий. Тий. Одоо хамгийн наад захын юу болохоор одоо бид нар чинь ийм эбопропин тиймэрхүү юмнуудаар л хамгийн наад захаар аргалж ийн. Тэгээд бүр хүндрээд явахаараа аймаг руугаа авч явдаг. Илүү зах алсагдмал одоо сумдын хүүхдүүдийн шүдний өвчтөл бол илүү одоо бас хүнд байдаг. Бараг 97% зарим сумдууд бол гарч ирж байна. Тэгэхээр бараг бүх хүүхд болгонд шүдний эмчилгээг хийж байна. За дээрэс нь тухайн тэр сувгийн эмчилгээнээс бусад одоо ломб тавих гэдэг юм уу те тухайн суур эмчилгээнд бол бүгднийг хийгээд дээрэс нь одоо зөвлөгөөг нөгөөд ингээд бол явж байгаа. Бид нар одоо нийт эмчнэрийн 2 багийг гаргаж ингээд бараг 2 сар гаруй хугацаатай ажиллаулаад явж байгаа. За ер нь одоо улсын хурлын гишүүний одоо үндсэн чиглэлд хууль боловсруулах, батлах тий. Гэтэл одоо бас ингээд хүүхдүүдийн шүдийг үзээд эмч нарыг явуулаад одоо хорт ховдөр илрүүлээ тоолоод ингээд явж байгаа нь бас улсын хурлын гишүүний ажил үүрэгт байна уу? Яг үндсэндээ яг өөрөө чи хэлж байгаа ажил нь зөв. Яг өнөөдөр улсын хурлын гишүүний бүрэн хийх ажил гэдэг юм улсын хурлын хийх ажил бол хууль боловсруулж, хууль батлах гэдэг юм аа тухайн нийгэм тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэх эрх зүйн орчныг бүрдүүлэх асуудал байна. Тэгэхээр бидний өнөөдөр одоо яг энэ улсын хурл за миний хувьд одоо тойргийн хувьд хийж байгаа ажлууд бол нэг талаас одоо суппорт хэмжээд хийж байгаа ажлууд болчиход байна. Бид нар одоо энэ ажлуудыг тэр дэндээ одоо хүн амын эрүүл мэндтэй холбоотой энэ асуудлуудыг хүссэн хүсээгүй одоо өөрсдөө манлайлж орж өөрсдөө энэ дээр бас санаачлахыг гаргаж тодорхой шаардлагатай төсөв хөрөнгө мөнгийг шийдэж тухайн энэ зохион байгуулалтыг хийхээс өөр аргагүй болчиход байна. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд энэ эрүүл мэндийн салбарын асуудал бол үнэхээр хүнд байна шүү. Тэр дундаа анхан шатан дээр хүн амын дунд одоо энэ өвчлөлийн асуудлууд хүнд байна. Тэр дундаа хүүхдийн энэ эрүүл мэндтэй холбоотой асуудлууд бол хүнд байна л. Тэгэхээр бид нар энийг цаг алдалгүй хийхгүй бол одоо өөр ямар ч гарт шийдэл байхгүй болчиход өнөөдөр бол хийж байгаа. Биднийг Архангай аймагт томилтоор ажиллах хугацаанд Булган сумын эмнэлэг бүрэн засварт орсон тул эмнэлгийн үйл ажиллагаа гэрчлэлдсэн байлаа. Тус эмнэлгийн барилга 1988 онд ашиглалтад орж 2009 онд нэг удаа дээврийг нь засснаас өөрөөр доривтой засвар хийлгүй 31 жилийн нүрийг үзжээ. Тиймээс хуучирч муудсан, барилгын шалнууд хөгцрөн өмхөрч цөмөрсөн, гэрлийн монтаж муугаас өрөөний гэрлүүд байнга шатдаг, халаалт доголдолтой маш хүйтэн учир мэргэжлийн хяналтын байгууллагаас акт тогтоогод байжээ. Харин энэ оны төсөвт эмнэлгийн барилгыг бүрэн засварт оруулах 200 сая төгрөгийг суулгаснаар ийхүү Булган сумын иргэд шинэ эмнэлэгтэй болж байна. Эмнэлгийн засварыг энэ Арангай аймгийн 3 тамир хувьцаат компани засаж байгаа. За тэгээд бид нар бол ерөөсөө санснараа бол одоо юмаа хийлгэж байна. Ерөөсөө хүснээр манай эмнэлэг гэхэд одоо стандартын дагуу моргийн өрөө байхгүй байлаа, тусгаарлах өрөө байхгүй байлаа. Одоо тэгээ өрөө тасалгаа бол маш хов дутагдaltaй байсан. Одоо тийм бүх өрөөнүүдийг нь бол бүгдийг одоо янзалж өгсөн байж байгаа. Тэгээ мөн одоо шинээр ирж байгаа одоо эмч мэргэжилтнүүд тэгээ орон байрны асуудлыг шийдэж хоёр өрөө одоо хоёр орон сууцыг бас засварлаад энэ юунда багтаагаад тэгээ туслах байшингаа ингээд засуулаад бид нар
их сэтгэл ханамжтай байна. Барилгын ерөөсөө шалан цөмөрхий, хан хуурсан, бүх захилгаан нь бас юу байхгүй тасалтад тог нь унтардаг. Тийм учраас бүх монтажийг шинээр хийсэн. Сангийн ажлыг бол бүгд шинээр сольсон. Гадна дулаан шугамаа. Тэгэл одоо бүх юмнуудыг илүү хийгдэж байгаа ажлууд нь бол бид нар гадна талын бэлтаанууд дээр хийгдэж байгаа. Дотор талын бэлтаанууд бас хийгдэж байна. Гэхдээ манайх бол юу байхгүй байна. Төсвөндөө хөрөхгүй байна. Тэгээ одоо 200 сая төгрөгийн төсөвтэй гэж байгаа. Тэр нь болохоор 50 сая нь бол одоо нэг мөсөн нэмээд оруулчихвал зүгээр байх гэсэн тийм санал бодол гишүүндээ хэлээд байж байна. 2019 оны улсын төсвүүдээр одоо энэ эрүүл мэндийн төвийн их засварын одоо хөрөнгө оруулалт санхүүжилтийн асуудлыг шийдвэрлэж тавиад өнөөдөр их засварын ажлууд нь бол ингээд бүрэн хийгдээд ингээд явж байна. Тэгээд явцын байдалтай танилцахад бол ерөнхий гүйцэтгэл бол 80% гүйцэтгэлтэй бүх ажлууд бол одоо их тухайн дээр зураг төлөвлөлт дүрм журмынхаа дагуу бол хийгдээд явж байна. Сэтгэл ханамж бол их сайн байна. За манай хамт олон маань улс энэ дээр сэтгэл өндөр байна гэж бас сонслоо. Тэгэхээр нийт дүн маань бол бас харьцангуй гайгүй их засвар учраас бид нар 200 саяар тавьсан. Гэхдээ яг нэг улсаас энэ дээрс төсөн мөнгөн дээр бас нэлээд хүндрэлтэй байсан юм. Уг нь бид нар бүтнээр нь 2019 онд бол тавьсан байсан чинь яг сангийн яамнаас сүүлийн төсөв баталгахтаа ингээд бас нэг 50 саяыг нь 2020 онд гэдэг юм ийм байдлаар тавьсан байгаа. Тэгэхээр ийм баг мөнгөн дээр бол уг нь ингэж тасалж гэдэг юм уу те хуваах бол шаардлага байхгүй ч одоо. Гэхдээ тэргүүл энэ нэг ондоо бүх засварууд нь хийгдээд дуусч байгаа юм ажил байгаа учраас. Улсын хурлын гишүүн Темввленгийн тойрогтой хийсэн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлаас танилцуулж байна. 2018 он цахир сум 10 ортой эрүүл мэндийн төвийн барилга, хангай сум 50 ортой цэцэрлэгийн барилга, жаргалант сум 50 ортой сургуулийн дотуур байрны барилга, тариат сум цагуурын шинжилгээний өртөөний барилга, тариат сум 5.7 км дасгалын шорон замын засвар шинжилэл, Их Тамир сум сумын төвийн доторх хатуу хүчилттэй 1.7 км автозам, 2018 оны хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын нийт төсөв 5 тэрбум төгрөг. 2019 онд хийгдэх боловсрол эрүүл мэндийн чиглэлийн бүтээн байгуулалтууд: Цахир сум 320 суудалтай сургуулийн барилга, Чулуут сум 320 суудалтай сургуулийн барилга, Жаргалант сум 250 суудалтай сургуулийн өргөтгөлийн барилга, Булган сум 50 ортой цэцэрлэгийн өргөтгөлийн барилга, Тариат сум 50 ортой цэцэрлэгийн өргөтгөлийн барилга, Өндөр улаан сум дотуур байрны их засвар сургуулийн инженерийн шугам сүлжээний шинжилэл, Цахир сум сургуулийн дотуур байрны барилгын их засвар, Тариат сум Мөрөнбаг сургууль дотуур байрны их засвар, Булган сум эрүүл мэндийн төвийн барилгын их засвар, Жаргалант сум эрүүл мэндийн төвийн барилгын их засвар, Өндөр улаан сум соёлын төвийн их засвар. 2019 онд хийгдэх бусад хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлууд: Тариат сум хоргийн тогоо чиглэлийн 6 км автозамын засвар, Хангай сум ухаа гүвэний голын төмөр бетон гүр, Хангай сум сумын төвийн 4 км автозамын засвар, Өндөр улаан сум сумын төвийн 1 км автозам, Өндөр улаан сум халзангийн давааны автозамын засвар, Жаргалант сум хоолтын давааны автозамын засвар, Булган Жаргалант Их Тамир Өндөр улаан Тариат Хангай Цахир Чулуут сум багуудын мал угаалгын онгоц төмөр хашаа, Тариат сум тэрхийн цагаан нуурын экосистемийг хамгаалах далан судалгаа, Булган Жаргалант Их Тамир Өндөр улаан Тариат Хангай Цахир Чулуут сумдын хүүхдийн тоглоомын талбай модон цамхаг бүхий цогцлбор, Өндөр улаан сум Хануй баг багийн төвийн барилга. 2019 оны хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын нийт төсөв 13 тэрбум 860 сая төгрөг. Энэ парламентд ажиллах энэ өнгөрсөн хугацаанд та ямар хуулийн төслүүд дээр ажилласан? За одоо бас төлөвлөж ажиллаж байгаа ийм хуулийн төслүүдийн талаар мэдээлэл байна. За тэгэхээр миний хувьд бас 2016 оноос хойш бол бас ерөн зүгээр 2-3 чиглэлээр төвлөрч бол бас хуулиуд болон хуулийн ажлын хэсгүүд бас орж ажилласан байгаа. За гол төвлөрч ажилласан хууль маань бол цэврийн хөдөө аж ахуй бол мал аж ахуйн салбартай холбоотой. Мал аж ахуйн салбарыг хөдөө аж ахуйн салбарыг шин шатанд гаргах хөгжлийнх нь гол тулгуур ус асуудлуудыг зангидсан хоёр хуулийн төслөөр ажилласан. За миний би малын генетик нөөцийн тухай хуулийн төсөл дээр ажлын хэсгийн ахлагчаар нь ажиллаж. За энэ хуулийг бол улсын их хурлаар жил гаруй хугацаанд хэлэлцүүлсний хүрээнд энэ хууль бол батлагдсан байна. За тэгвэл яг энэ хуулиуд
яг хөрсөн дээр очиод хэрэгчихэд ер нь иргэдийн амьдралд ямар одоо эерэг өөрчлөлтүүдийг авчрах юм бэ гэдэг энэ талаар одоо хоёлоо бас ярилцъя те. Тухайлбал одоо өнгөрсөн жил одоо танай сумын малчид малдаа чип одоо хэрэгэлсэнтэй махыг нь авчраад хотод зархад одоо хэний хотноос ирсэн малын мах вэ гэдэг энэ мэдээлэл нь гарч байсан гэдэг штэ тий. Тэгэхээр энэний ер нь үр дүн юу байна вэ? За тэгээ. Тэгэхээр яг сая нөгөө бид нар 2017 оны 19-нд Монгол Улсын их хурлаас баталсан мал амтны эрүүл мэнд болоод малын генетик технологи судмын сангийн тухай хуулиар бид нэр малыг ерөөсө бүртгэлтэй болох ажлыг бол бас шийдвэрлэж өгсөн байна. Ногоолт хөтөлбөрийнхэнтэй за бичээр агштын холбооныхонтой хамтарч одоо бас манай тойрог дээр бол туршиж үзсэн. Тэгэхээр манай Арангаа аймгийн их тамир өндөр улаан тариац сумдын одоо 1500 гаруй хонинд яг н ухаалаг бүртгэлийн одоо эмэг чипийг бол 6 сарын хугацаанд хийгээд за тэр хугацаанд бол тухайн тэр мал дээр бол одоо юу гэдэг мөшгөх тогтцооны хяналтуудыг тавиад. За тухайн мал маань одоо юу гэдэг энэ 6 сарын хугацаанд нөгөө нэг эрүүл ухааны талаас тухайн малын эмч хийгдэх ёстой үзлэг ангилалт гэдэг юм уу тухайн тэр одоо мал эрүүлжүүлэх ажлуудад хамрагдсан юм уу? За тухайн тэр угаалгах туулганд хамрагдсан юм уу? Эм тарай вакцины хийгдсэн юм уу? За эм тарай хийгдлээ гэхэд тухайн тэр одоо эцсийн бүтээгдэхүүн болохоос өмнө 3-аас доош сарын хугацааны өмнө эм тарай вакцины хийгдсэн юм уу? Ямар нэг одоо вакцины илүүдэлгүй байна уугүй юу гэдэг чинь те шинжилгээ лабораторийн асуудал гарч иж байгаа. Тэгэхээр энийг бол хяналтуудаа тавиад хийж байгаа. Тэгэхээр бид нар энийг хийгээд тэгстэл манай одоо маркетинг бол бид нар төсөл тавиад ногоалтын төсөл тавиад за бид нар танаа энэ 1500 хоног Арангаа аймгаас өөрсдийнхөө унаад тэрэг зардлыг гаргаад бодлож авъя. За 1 кг махыг нь жишээ нь энд борлуулж байгаа махнаас 500 кг-аар 500 төгрөгөөр илүү үнэтэй авъя гэдэг. Ингээд өөрсдөө захиалгаа өгч байгаа. Ягаад гэвэл та нарын тухайн тэр малын гарал үйлсийн тодорхой болгож чинь эрүүл гэдэг баталгааг нь бий болгож байна. За дээрэс нь бүтээгдэхүүн болоод мах болоод гэдэг юм уу дэлгүүрт мах маркетинг дэлгүүрүүд худалдаалагдахад тухайн хэрэглэгч өөрийнхөө утсаар баркод QR кодыг уншуулад сая энэ миний ярьсан мэдээллүүдийг авчиж байгаа юм л да. За энэ бол Арангаа аймгийн өндөр улаан сумын Донгоовагийн за тэр гэдэг Бажним гэдэг хүний малчны одоо мал юм байна. За малын эмчин одоо юу гэдэг нь тэр ийм нэртэй хүн байдаг юм байна. За энэ хүн бол ийм имчилгээнүүдийг хийжээ. За ургамлынхын бэлчээр болоод тэр ургамлынхын бүтэц болоод малынхын бэлчээрийн төлөв байдлын мэдээллүүд нь ийм юм байна. Өөх энэ чинь 300 гаруй төрлийн эмийн ургамал идэж ууссан хоньны мах юм байна шүү. Би ч одоо ерөөс мундаг эрүүл эко органик бүтээгдэхүүн хэрэглэж байгаа гэдэг мэдээлэл бий болчихж байгаа. Тэгэхээр тэр хүн чинь бол хаа хамаагүй зүгээр нэг хүнсний зах дээрээс ёстой нөгөө нэг эмийн илүүдэлтэй мах худалдаж авчихна гэхийнхээ оронд эрүүл мах эрүүл хүнсийг авах баталгаа бий болчихж байгаа юм да. Тэгээд дагаад мөшгөх тогтолцоо бий болчихно. Жишээ нь бид нар тэрийг мөшгөх тогтолцоог бүрдэж үзсэн дээ. Тэгээд Арангаагаас ингээ гарлаа гэдэг өнөөдөр гарлаа гэхэд маргааш нөгөөх маань 22-ын товчоогоор орж ирээд дундаа бол өвөр хангаан одоо товчоон дээр ингээ бүртгэдэг явчих. За 1500 хонь гэж уншлаа. Тэр болгон дээр нөгөө тогтолцоонд бий болсон. Шууд ингээд алсын занаас 1-2 минутын дотор хоньны одоо машины дэвшин дээр байгаа 1000 хоньыг тоолчих. За нөгөө чинь бүрэн явж ишүүг л ороод байгаа. Мах маркетинг бас уншуулаад өндөр улаанаас гарсан 1000 хонь бүрэн бүтнээр орж ирлээ гэдэг. Ийм ерөөсөө мөшгөх тогтолцоо болж. Тэгэхээр цаашдаа зүгээр малын эрүүл мэнд, гарал үүсэл энэ баталгаанд тодорхой болохоос гадна хүнс эрүүл болохоос гадна малын хулгай өрөөс байхгүй болох. Ийм бол давуу талтай. Тэгэхээр бид нар энийг бол Арангаамд туршиж үзсэн. За би тэгээ болж игвэл ирэх жил бол бас энэ нийт Монгол улсын малыг бүртгэлжүүлэх ажлыг бол улсын төсөөр яригдахад бол ярина. Энэ ажлыг хойшлуулахгүй бид нар хийх ёстой. За үнэхээр болдоггүй юм бол ядаж өөрийнхөө тойргийн одоо жишээ нь үржил болон таваарын сая гаруй одоо энэ малыг бүртгэлжүүлэх ажлыг хийнэ. Ингэж бол тухайн тэр мал аж ахуйн тэргүүлэх бүс нутаг бол тодорхой болно. Ингэж тухайн тэр одоо юу гэдэг эко органик гэдэг шошиг дарагдах бүрэн боломжтой болно. Энийг бол хийгээд зориож явж байгаа. За энэ зөвхөн бүртгэлээс гадна чинь бид нар бас нэг тавьж ирсэн асуудал бол энэ малыг эрүүлжүүлэхтэй холбоотой дэд үтцийг барих ажлууд байгаа юм л да. Тэгэхээр энэ маань юу вэ гэхээр жишээ нь хамгийн тэргүүний асуудал бол малын угаалгын баан, мал эрүүлжүүлэх хашаа орны асуудал болж байгаа. Тэгэхээр би энийг бас л яг өнгөрсөн жил төсөв хэлцэж байхад Монгол улсын хэмжээнд энэ хуулийн мөн чанар энэ хуулинд туссан асуудал ханаа тусгасангүй, салбарын сайд нь асуудал хамгааж чадахгүй байна гэж хэлээд чадаагүй л дээ. Тэгээд өөрийнхөө хэмжээнд өөрийнхөө тойргийн энэ одоо 44 баг дээр мал эрүүлжүүлэх, мал угаахын бааныг эрүүлжүүлэх хашааных нь хамт ингээд барихаар бол улсын төсөлд тусгацсан. Одоо ингээд 8 сард дуусна. За дээрэс нь одоо би эх жил бол төсвөлж байгаа ажил бол жишээ нь тухайн тэр мал нь эрүүл болцсон юм бол тий эрүүлцсэн юм бол угаал туулгад хамрагдсан юм бол за тухайн тэр мал нь бүртгэлтэй гарал үүсэн тодорхой болцсон юм тэрийг яаж баталгаажуулах вэ гэдэг асуудал. Тэгэхээр энэ бол бид нар сум болгон дээр анхан шатан дээр
малын түүхэд бүтээгдэхүүний чанарыг баталгаажуулах лабораториудыг хийх хэрэгтэй болчихж байгаа. Энэ бол ойролцоогоор нэг 50-60 орчим сая төгрөгөөр нэг суманд хийх боломж өртөж байгаа. Тэгэхээр энэ бол эрүүл ахуйн талаас маш том хөрөнгө оруулалт. Нөгөө нэг тухайн одоо дээр үд ярьдаг байсан ямааныхан махан нэг 3 дугаар зэрэглийн ямааны 3 юм уу, ямааны 1 юм уу, 2 юм уу тэр ангилдаг болдог зэрэглэл нь бий болно. Ноолуур нь одоо юу гэдэг ноолуур хөвөр нь хүн зүсээрээ ангилагддаг болно. Тэрнээсээ үүдэж өөрөөр үнэтэй байдаг болно. Үнэлэмж чанар нь дэвшлэх гэсэн үг. Тэ? Тэгэхээр тухайн тэр ноолуурын микрон нь ямар одоо юутай тэрийг нь сумдар ангилдаг болох нь. Тэгэхээр одоо юу гэдэг хэрэгцээгүй малаа хүн ангилаад заазалдаг болоод өөрийнхөө хэрэгцээтэй чанартай ашиг шим өндөртэй малаа ялгаж өсгөж үржүүлдэг тогтолцоо бүрднэ гэсэн үг болчихж байгаа. Энийг бол би ямар ч ирэх жил Монгол улсын хэмжээнд чадвал чадахгүй бол ядаж та өөрийнхөө тойргийн хэмжээнд хийгээд жишээ нь хэрэгжүүлж болж байна. Энэ бол жишг сайн загвар төсөл болж байна. Манай Арангаа аймгүүгээр ингээд малайчхунд тэргүүлэх бүс нутаг болчлоо. Та бүхэн манахаас одоо юу гэдгийг дуртай бүтээгдэхүүн худалдаж аваа та түүх хийдэг нь аваач. Баталгаа нь энэ байна гэхэд бол жишээ нь тэр ноолуур хөврийн чиглэлээр нь бодой өнөө, говь өнөө, махныхын чиглэлээр мах маркет өнөө, сүүнийхэн чиглэлээр сүү компани өнөө уралдаад очиад байна. Ягаад энэ бол баталгаатай болсон юм. Тэрийг бид нар баталгаажуулж байгаа гэсэн ийм баталгаа бий болж байгаа. Өнөөдөр жишээ нь яагаад Монголын одоо энэ малын галтай түүхэд бүтээгдэхүүн хятадтай хилэг давдаг юм бэ? Орос руу яагаад экспортлогддог юм бэ? Чин тэнд хүнсний хэрэгцээ маш их байна шүү дээ. Авахгүй байгаа хгүй. Яагаад тэгэхээр та нараас авъя гэхээр чи нөгөө шүлхийтэй мал юм уу? Нөгөө эм тариа вакцины илүүдэлтэй мал юм уу? За нөгөө арьс ширийн авахаар нөгөө бууз хоорхоотой юм уу гүм үү гэх. Энд ч баталгааг болчихж байгаа хгүй. Тэгэхээр ерөөсөө бид нар та нараас авахгүй. Та нараа бол маш одоо юу гэдгийг имзэг бүлгийнхаа тий тухайн танараас авахд бол айгүй эсдэлтэй ийм зоонд орсон бүс нутагт орсон байгаа. Тэгэхээр тэр юу шаардж ийн гэхээр хил галаар гарахад олон улсын шаардлагын дагуу мэрэгжлийн хэлтгийн шаардлагын дагуу ирээдүйн шаардлагын дагуу ерөөсөө л тэр баталгааны бичгийг шаардж байгаа. За ер нь цаашид одоо бас ажиллах хэд хэдэн хуулийн төслүүд байна гэж харж байгаа. Өнөөдөр Монгол улс тэгтэл одоо ерөнхийдөө бол ингээл хийл одоо хоосон, хоорондоо талдсан, хагарсан, ус төрчсөн тий. За альва асуудал болонгоо тухайн асуудалд хоёр өнцөг байр суурнаас ханддаг, нэгдсэн байр суурь гардаггүй. За ингээ эдийн засгийн чадварын төдийлөн сайжирдаггүй. Ийм нөхцөл байдал байгаа. Тэгэхээр энийг бид нар ер нь яах ёстой юм бэ? Энэ хөгжлийн чөтгөр тушаал нь юу юм бэ гэхээр ерөөсөө бид нар энэ төрийн бодлогын залгамж чанарыг сайжруулах ёстой юм байна. Ой санамжаа бий болох ёстой юм байна. Төрийн бодлого бол цаашид үргэлжилдэг байх нөхцөлийг хийх ёстой юм байна. Энэ төрийн албач нь хүчтэй байх ёстой юм байна. За дээрээс нь ерөөсөө монголчууд анхан шатнаасаа за үүдгийн доод шатнаасаа дээд чадвартлээ ингэж их улс төрчдөг, намчрахдаг, талцдаг, хуваагддаг энэ байдлыг бол бас тодорхой хэмжээнд цэг тавих. За энэ улс төрийн намууд бол энэ дэр маш их үүрэг ролтой байдаг. Тэгэхээр энэ улс төрийн намуудыг хэмжээ хязгаартай байх, тодорхой эрх мэдэл одоо цар хүрээг нь хязгаарлах шаардлага бол байна. Иргэдийн оролцоог нэмэгдүүлэх шаардлага байна. Төрийг хүчтэй байлгах, төрийн захиргааг одоо энэ улс төрийн намуудаас ангид байлгах гэдгийг юм уу те зааг хязгаарын зааж өгөх шаардлага байна гэдэг. Энэ хуулийн цэцгийг бол босруулсан. За энэ хууль одоо ингээд тун удахгүй ингээд би улсын их хурлд өргөн байх гад за тухайн тэр хуулийнхаа журам шаардлагын дагуу бол ингээд хилцүүлгүүдийг хийгээд ингээд явж байгаа. Та хэлж юм л да улс төрчид бэлэг сэлт тараадаг асуудлыг хуулиар зохицуулна гэдэг. Та бас өөрөө бэлэг тарааж ирсэн ийм их шуншуутай тий. Нутгийнхандаа одоо шанах тарааж ирсэн тий. Тэглэг байх тий. За яг би бас бодит жишээ нь бас мөн л дээ. Тэгэхээр хавдрын 50% нь илгэний хорт хавдар. Энийг бол шидээд ингээд болж байна. Үлдсэн 50% нь юу вэ гэж судлаад үзсэн чинь хоол босруулах эрхтний буюу одоо энэ залгуурын хөндий улаан хоолой за ингээд нарийн бүдүүн одоо шулуун гэж хотоод тий энэний хорт хавдрууд байна. Тэгэхээр энийг судлахаас өөр аргагүй болчихсон. Тэгээс яг судлаад үзсэн энд юу вэ гэхээр хорт хавдар үүсгчүүд нь бол нэгдүгээрт энэ хуванцар савны хэрэглээ байдаг юм байна. Нийтийн одоо эрүүл мэндийн боловсролтой холбоотой тэгээ энэ өөрөөсөө эрүүл амьдрах, эрүүл ахуйн соёлын асуудлууд томдолцсон байна. Тэгэхээр чинь би нэг жишээ нь ерөөсөө бид нэр хуванцар хөх сав гэж яриад байдаг шүү дээ. Хуванцар хөх сав канистранд хийсэн одоо сүү гэдэг юм уу ус бол ерөөсөө хортой байртай гэж яриад байдаг. Тэр үнэн. Гэтэл би
Би ерөөсө багийнхаа иргэдүүдээр айл амтнаар ороод уулзалт хийгээд явсан нэг ажигласан зүйл манай чинь Арангаан аймагт би өдөрт ингээл 5-6 айлаар орж ингээл явхад бараг 100-200 айлаар анхны ажил орж байгаа байхгүй багийн уулзалтууд тэгээд. Тэгэхэд тэнд нэг ч айлд эрүүл шанаг байгаагүй. Дандаа хортой шанаг байсан. Хортой шанаг гэдэг нь хуванцар шанаг. Тэг би гайхгүй. За энэ хуванцар шанаг жишээ нь халуунд хамгийн их уралд орж байгаа. Тэгээ би энэ бол хуванцар хөх савнаасаа илүү шанаг илүү бол хортой байх ёстой гэж нүдэн барьж судалж үзээд энийг ангаах их сургуулийн одоо энэ нийтийн эрүүл мэндийн төв дээр бид нар судалгаа хийлгээд үзсэн чинь хөх савнд хийсэн одоо юу гэдгийг хүүтэн ус, хүүтэн сүүнээс илүү халуун тогоон дээр самарсан цай, за эсвэл буцлагсан ус, хөөрүүлсэн сүүнд нөгөө нэг хор тавдрынх нь тэр агуулмжууд гэдэг юм уу те тэр бодисууд нь бол илүү их байдаг юм байна. 3 дахин их байна. Хөх савнаас илүү хуванцар шанаг 3 дахин их байна. Бүр ерөөсө шанаг нь одоо юу гэдгийг шин дээр эхнийхээ 2 жил дээр бол бүр илүү их хортой байна. 3 дахь жилээс хор хөнөөл арай багуулж ирж байна те. Тэгэхээр энийг бол бид нар зайлшгүй сулах хэрэгтэй байна. Бид нар өөрсдөө их зөв мэдлэг босралтай мэдээлэлтэй байх хэрэгтэй байна. Өөрсдийнхөө хавдраас одоо урьдчилан сэргийлэх мэдлэгтэй байх хэрэгтэй байна. Нийтийн эрүүл мэндийн босролыг сайжруулах хэрэгтэй байна гэдэг. Тэгэхээр тухайн үед би ингээд жил гараа ярьсан та нар над хуванцар шанагаас солиоч наа чинь хөх савнаас чинь 2-3 дахин их хортой гэдэг ингээд ярьсан. Тэгтэл жилийн дараа буцаад очиод нэг ч солиог байгаа юм. Тэгээ яг ерөнхийдөө нийтийн босролыг олох, нийтийн эрүүл мэндийг дэмжих хүрээнд бид нар энэ компаничлсан ажлыг төрийн бас байгууллагын хүрээнд бий болгоод ингээд нэг удаагийн одоо юу гэдгийг хуванцар шанагнуудын эрүүл одоо хоргоо төмөр шанагаар солих ажлыг бол хийсэн. Тэгэхээр түрүүний ярьдаг өөрийн чинь таа ч гэсэн өөрийн бодит жишээ юм биш тэгэхээр яг өнөөдөр бол үнэ. Архангай аймгийн Ихтамир сумын иргэд нэгдэн тус сумын харьяат Монгол улсын анхны маршал Дэмдийн нэрмжит төв талбайдаа 2600 гаруй мод тарилаа. Энэ их сайхан ажил болж байна. Ийм ажлыг их өргөжүүлвэл сум орон нутагт ногоон байгууламж та их сайхан хөгжил дэвшиж одоо хүн харсан ч гэсэн сайхан ногоон байгууламжтай болох. Энэ бол их зүйтэй зөв ажил хийж гэнэ гэж бодож байна. Хуучнаа бодвол одоо их зөвчлөлт явуудаад дээр үуч их сайхан байсан. Одоо бол шал өөр илсэн нөхцөлөлт явагдаад ийм болж байна. Ийм нөхцөлтөд ногоон байгууламж их ашигтай сайн гэж бодож байна. Би бол одоо ер нь зөв сонголт гэсэн гэж боддог шүү дээ энийг. Тий. Би ч энэ өвөө аав нь одоо манай Ихтамир сумд урсгалын багш байсан. Тий. Тэгээд одоо яхаа аргагүй манай өвөө төгч үү дээ. Тийм учраас бидний энэ дэмжиж гаргасан. Ер нь хэр ажил хийж байна? Сайн хийж байна. Сайн хийж байна. Зам тавьж өглөө одоо зөндөл ажил хийж байна. Тийм. Танах одоо замтай болчихсон юм байна. За одоо сургууль цэцэрлэгийн барилгач гэдэг юм уу юм нэг яаралтай шийтгэхээр ийм асуудлууд ер нь байна уу эсвэл бас эхнээсээ шийтгэхэд гайгүй цэгцэрж байна уу? Ер нь цэгцэрж байгаа шүү дээ. Ер нь манай засаг даргын манай энэ засаг гарснаас хойш ер нь бол айгүй сайхан байгаа. Тэгээ одоо Темввлийн сайд биднийг их гоё дэмждэг шүү дээ. Тэгээд тэрний дагаад бид нэрстэй айгүй сайхан идэвхтэй оролцоод ер нь бүх ажилд ингээд явуулж байгаа ажилд нь идэвхтэй оролцоод ер нь албан байгууллагуудад илүү гоё оролцдог шүү дээ. Гэхдээ энэ нь ганцхан ногоон байгууламж байгуулах зорилготой биш юм. Цаагаараа иргэд нэгдэн нийлж санал санаачлаг гарган илүү том ажил бэлтгэгдэж байгаа эхний алхам болж байна. Тодорхойлбол Ихтамир сум Монгол улсын жишг сум, айл бүхэн халуун хүйтэн устай төвийн шугамд холбогдсон сум болохын шав тавигдсан гэж хэлж болно. Өнгөрсөн жил сумын төвөө улсын төв замтай 2.3 км хатуу хүчлэлттэй замаар холбосон Ихтамирын иргэд эрх жил сумынхаа төвд дэд бүтцийг холбох их ажилд орж байна. Ер нь урьдчилан судалсан байдлаар одоо ямархуу зохион байгуулалтыг хийснээр одоо сумын иргэд гэртээ халуун хүйтэн устай хотод байгаа юм шиг ийм амьдрах боломж байна. За тэгэхээр бид нар яг эхний ээлжинд нөгөө Ихтамир одоо шинэ одоо Ихтамир сум төлөлтийн зураг хөргийг бол бид нар өөрсдөө одоо хөрөнгө мөнгө босгоод ингээд хийх гээд эхлүүлээд ингээд явж байгаа. Тухайн зах зайдуу байрлсан гэдэг юм уу, задгаа байрлсан гэдэг юм уу, тэр хашаа орондыг нэгтгэж нэгдсэн одоо нэг төлөвлөлт нэгдсэн нэг төлөвлөлтөнд оруулах шаардлагатай болж байгаа. А тэгснээрээ бол бид нар тухайн одоо тэр нэгдсэн төлөвлөлт тухайн тэр дэд үтсийн зардлыг бууруулах бүрэн боломжтой байна. Бид нар бол ерөнхий өрчлөлт тооцоож үдсэн шугамар авч үзэхэд нийтдээ нэг одоо манай Ихтамир сум шиг нэг 5-6 мянган хүнтэй ийм сумын дэд үтс буюу тэр суур одоо байгууламжуудыг хийхэд
ойролцоогоор бол нэг 5-6 тэрбум төгрөгөөр шийдэх бүрэн боломж байна. Гэхдээ энэ бол дахин одоо юу гэдгийг суурьшин шинэ бүсүүдийг бий болгож дахин одоо их тамирч сумынхаа төлөвлөлтийг хийж иж бол бий болж байгаа. Илүү айл өрхөд ойрхон одоо нэг гудамд нэг хашаа хороонд тухайн тэгээд нэг шугамнаас одоо юу гэдгийг дэд үцүүдэд аваад явсан тохиолдолд бол тэр зардал бурж байна гэсэн үг айл өрхөд очих. А тэгэхгүйгээр өнөөдрийн одоо юу гэдгийг тухайн тэр сум төлөвлөлт төлөвлөлтийн байдлаар хийгдсэн энэ дүр зургаар бид нар айл өрх болгонд тухайн тэр дэд үтцийг оруулах гэвэл тухайн тэр зардал бол доотлол нь 5-аас 10 дахин их нэмэгдэх. Миний түрүүний ярьжсэн 5 тэрбум төгрөг гэдэг бол магадгүй одоо ингээд 30-аас бараг 100 тэрбум төгрөг ч хүрэх тийм болж байгаа. Тэгэхээр тийм нөхцөлд бол бид нар энэ сум оромтгын хөгжлийг бий болгох тухайн иргэдэд одоо сум оромтгтаа гэртээ халуун дулаан устаа байх, дэд үтцтэй байх тэр боломжийг түгээх хүртээх боломж бол байхгүй болчихж байгаа. Тэгэхээр бид нар хүссэн үсээгүй энэ шин төлөвлөлтийг хийж гол нь иргэдийн оролцоотойгоор иргэд өөрөөсөө сан санаачлагтай энийг дэмжиж ингэж оролцоод бид нар бол одоо зардал багтаагаар энэ 21-р зуунд иргэд гэртээ тэр одоо тав тухтай орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлж болж байна гэж харж байна. За гişvvn би танаас одоо нэг ховын чанартай гэх асуулт асууя л да. Танад хоёрог тариад сумд тэрхийн цагаан нуур гэдэг одоо цэнгэг устай юм сайхан нуур бий. За гэтэл одоо энэ нуурын мандал дээр одоо маш том хэмжээтэй юм нарны одоо эрчим хүчин үүсгдэг самбарыг байрлуулсан байсныг сая томилдоор явж байхдаа харсан л да. Энэ одоо нууранд ямар нэгэн сөрөг муу нөлөөг үзүүлдэг юм уу? Үүн дээр та ер нь анхаарал хандуулж судалсан уу? За баярлалаа. Би таны асууж байгаа асуулт ч бол ерөөсөн маш олон хүний ирэх шиг одоо хамарсан гэдэг юм уу те. Ерөөсөө энэ байгаль орчинтой холбоотой, экосистемтэй холбоотой, за нутгийн иргэдийн одоо өсвөл хүлээлттэй ерөөсөө нийцэхгүй нэг юм асуудал гарсан. Тэгэхээр энэ хувийн шинжилгээтэй асуудал биш. Тэгээ энэ юу болсон бэ гэхээр энд сая би өнгөрсөн өвлөл одоо нутгийн иргэдээс мэдээлэл авлаа л да. Тэгээ надад бол 500 гаруй манай тариач сумын маань за тэрхийн цагаан нуур орчмоор амьдардаг одоо малчид иргэд маань бол надад санал хүсэлт бөгөөд одоо нэг талаасаа шаардах бичиг маягтай гарын шиг сураад явуулсан. Тэрэн дээр юу болсон бэ гэсэн ерөөсөө энэ сая өвөл тэрхийн цагаан нууран дээр маань ингээ 3 га газар усны мандал дээр бүр усан дээр шүү. Газар биш те. Усны нуурын мандал дээр 3 га газар ингээд нарны эрчим хүч үүсгэж самбар панелуудыг барилуулчихлаа гэж байгаа. Тэгээ бид нар зургийг харсан. Тэгэхэд бол тэр ерөөсөө 3 га газар бол ингээд нуурын мандал ямар нэг байдлаар тэр доошоо усан дээр нарны гэрэл нэвтрэхгүй те доошоогоо тэгээд шууд экосистемд нь шууд нөлөөлөх. За магадгүй усныхын температур шууд өөрчлөгдөнө. Тэгээд доошоогоо тэр загас жарах амьдрахгүй болно гэсэн үг. За замагшилт нэмэгдэнэ гэсэн үг. Төмөр одоо төмөр дээр л оршуулсан байгаа. Тэгэхээр төмөрчнөө өөрөө бас ингээд зэвэрн те нуурандаа нөлөөлнө. Чи манай тэрхийн цагаан нуур бол Монгол улсын хамгийн цэнгэг хөстэй нуураа. Байгалийн үндсэн төгөлдөр газар аялал жуулчлалын бүс нутгаа. Гэтэл энэ нууран дээр газар мунтсан биш нуурын мандал дээр одоо юу гэдгийг нарны самбар барьж байгаа асуудал маш буруу асуудал. Тэгээ энийг судлаад утсан би байгаль орчны яамд нь иргэдийнхэн дээр бичгийг явуулаад юу болсон бэ? Яагаад байгаль орчны яамнаас нэг зөвшөөрсөн хэн өгсөн гэдээ асуусан. Тэгээ би бас өнөөдөр одоо байгаль орчны байнгын ороонд ч гэсэн сайд нь асуулгатай байд энэ асуудлыг хэлсэн. Тэгээ сайд нь бол хэлж байгаа нь бичгээр ч гэсэн хандсан нь танаа сум оромтгын удирдлагууд тухайн цагаан нуур багийн чинь иргэд энэ дээр зөвшөөрөөд бичих өгсөн байна. Сумынхан засаг дарга энэ дээр зөвшөөрөө бичих өгчжээ. Тэгээ бид нар тэрийг чинь дэмжиж ингээ яамаас зөвшөөрөл олгосон юм а гэж байгаа байхгүй. Тэгэхээр нэгд одоо хэн өгсөн бүр одоо хамаагүй. Одоо энэ асуудлыг төр алдаа гаргасан бол алдаагаа застдаг байх хэрэгтэй, залруулдаг байх хэрэгтэй. Тэгээ би бол энэ дээр за ингээд та бүхэн яамны зүгээс тухайн тэр мэрэгжлийн хяналт, эрүүл мэнд, тухайн байгаль орчин хамаарах бүхий л албан шаалтнуудыг нь оролцуулаад энэ аялал жуулчлалын одоо цаг сезон эхлэхээс өмнө 6 сарын эхэнд хамгийн эхний 7 хоногт багтаад ажлын хэсгийг гаргаж явуулаа. Би энэ дээр та бүхнийг дагуулж явна. Газар дээр бүгд очиод шийдъя. Шаардлагатай гэж үзэх юм бол тухайн тэр панелыг нь шууд газрын газар дээр гаргаж ирэхтэй. Тухайн тэр нураа хамгаалах аргамжийг бол авъя
хэдэг энэ одоо саналыг бол гаргасан. Тэгэхээр яамны зүгээс сая өнөөдөр хэлж байгаа хариугаар бол за таны саналыг дэмжиж чинь нутгийн иргэд үнэхээр зөвшөөрөхгүй бол бид нэг одоо ингээд газар дээр судлаад очиод газар дээр шийдье гэдэг хариултыг бол өгсөн байгаа.